Тэгээд
бол ямар өөрчлөлт авах вэ гэдэг чинь бид нар багаараа ярилцаад ер нь дэлхийн тахинд бол тэ улс төр эдийн засгийн өөрчлөлтөд маш эрчимтэй явагдаж байгаа. Тэр өөрчлөлт хүр төрөгсөн. А тэгээд тэр өөрчлөлтийн хажуугаар тэ нөгөө хиймэл оюун ухааны хөгжил маш их явагдаж байгаа. Технологио тагаад а тэгээд энэ хөгжил өөрчлөлтийн одоо үр нөлөөгөөр бүтээлч чанар нөгөө хувь хүний бүтээлч чанар гэдэг зүйл хүүхдүүдэд ялангуяа маш их унжаагаа гэж ярилцсан байна. За тэгэхээр ийм өөрчлөлтүүдээр байгаа өрчмтэй гарч байна. А харин дэлхийн дахинттай гарч байгаа өөрчлөлт Монголд яаж нөлөөлдөг вэ гэхээр 10-12 жилийн одоо циклтэй дэлхийд гарч байгаа өөрчлөлтийг монголчууд 10 жилийн дараа үлээж авдаг ахна үү? Тэгэхээр одоо Монгол улсад дэлхийн өөрчлөлттэй уялдаад 10-12 жилийн дараа нөлөө нь орж ирж байгаа. Гэхдээ монголчууд тэр өөрчлөлт ороод ирэнгүүт маш хурдан хүлээж аваад нөгөө өөрсдийнхөө ондоошл өвөрмц байдлаа уялдуулаад явхарлаа бий болгоод нөгөө Монгол дэлхийн хоёрыг холбоцсон тийм өөрчлөлтийг бий болгодгоо гэж бид түр ярилцсан байна. Тэгвэл энэ Монголд гарч байгаа өөрчлөлт гэр бүлд яаж нөлөөлөх юм бэ гэдэг чинь. Гэр бүлд яаж нөлөөлөх вэ гэхээр нийгмийн даваа гэр нь бол гэр бүлийн динамикаг өөрчлөлдөг тийм. За гэр бүлүүд илүү ингээд нөгөө хоёр тишээгээ хоёр төрөл рүү хоёр өөр янзтай болж байгаа гэж харагдаж байна л да. Идэвхтэй, нээлттэй тийм ярилцдаг чөлөөтэй хүүхдүүд нь зөөр ингэсэн үзэл бодолтой тийм гэр бүлүүд би болж байна. Бас сөрөг үзэгдлүүдч гарч байгаа тийм би болох магадлалтай байна гэж үзсэн. За дараагийнх нь болохоор хүүхдүүд маань ирээдүйд ямар болсон байгаасаа гэж бид нар хүсэж байгаа хүслүүдэд жигсааж үтсэн. Тэрэн дээр болохоор өөрийгөө юу тавьсан би хин бэ гэдгээ ойлгоцсон тий би нөгөө одоо ингээд сото очин тий би хин бэ гэдгээ илүү ойлгоцсон. Тэгээ өөрийнхөө би яг яаж сурдим бэ гэдэг сурах арга барилаа олчихсан гэсэн. За тэгээ зоригтой үн цэнтэй үзэл баримттай хүмүүс болж төгсөөсөө ямар нэгэн баг зүрдэггүй тий яг нөгөө өөрийн гэсэн үзэл бодолтой чигч тий шулуун хүмүүс тэгээ үн цэнэ мэддэг. А дээрэс нь зан чанарын хувьд болохоор тий хур хүнийхээ зан чанарыг төлөвшүүлчих гэсэн тууштай одоо нөгөө энэ бүтээлч чанар буураад байгаа нийгэмд бид нар өөрийн гэсэн тийм одоо хүчтэй зан чанартай хүмүүс төгсөөсэй гэж хүсэж байна. А дээрэс нь манай нэг ээж юу гэж хэлсэн бэ гэхээр Монгол хүний IQ одоо 1-р ангид ороход дэлхийн дунд ч бас Монгол хүний IQ маш өндөр байд юм байна л да. А гэтэл 12-р ангид орохоор нөгөө IQ дэлхийн дунд ч асаа хоцрогдоод байдаг байна л да. Тэгэхээр энэ нөгөө олон жилийн тэ эхлээд гараанаасаа сайн хийсэн хэрнээ төгсөхдөө буурчаад төгсмөргүй байна. Бүтээлч чанараа ургалгүйгээр нөгөө critical thinking тэ одоо шүүмжит сэтгэлгээ маань ургалгүйгээр тогтмортойгоор өссөн үзүүлэлттэй тийм хүмүүсд болж төгсөөсэй гэж бид нэр хүсэж байна гэж гаргасан. Вау, маш гоё юм зүйл байна. Маш ихнийхэн маань 2020 онд сургалт аан хорсон юм байна. Тэгэхээр 2023 онд төгсөв. 32 он. А тийм 32 онд төгсөх болсон юм байна. Тэгэхээр дараагийн 8 жилийн дараа Монгол улс маань дэлхийн маань нэр манай гэр бүл 8 жилийн дараа ямар байх болов гэж бодож үзсэн чинь маш сонирхолтой байна л да 8 жил. За ямар ч гэсэн дэлхийн бол AI буюу тэг хиймэл оюун ухаан гэдэг зүйл дэлхийг нэлээд өөрчилсөн байх болов гэж бодож байна. А хүн болгоны нийгмийн одоо өдөр тутмын үйл ажиллагааны төвтл тэг энэ оюун ухааны хиймэл оюун ухааныг ашиглаж чаддаг. Тэг хиймэл оюун ухаанаар дамжуулаад бас нэг ингэж нөгөө нэг бодож одоо нөгөө тоо боддог тэг энэ үйлдэл хүртэл нэлээ багцсан байх бах. Хамгийн ихний одоо нөлөөчтэй тэг. За ийм болох бах. За үүний үндсэн дээр ер нь бол нэг тийм одоо бидний урд нь нөгөө 8 жилийн дараа төсөөлж хадхааргүй тийм нийгмүүд одоо нэр бий болох магадлал өндөр байгаа байхгүй тэг. Одоо бидний урд нь бодож исэн одоо аккаунт зүйл гэдэг юм тэг. Ихэн бодох юм ирэх жил одоо байхгүй болчих гоо байхгүй тий. За энэ хүү байдлаа бидний одоо бүгд төлөвлөд байгаа энэ мэрэгчлүүд маань байх байх магадлал маш өндөр байгаад байгаа байхгүй. Тэгэхээр үүндээ холбоотойгоор миний хүүхэд яаж хөгжөөсэй гэж хүсэж байна гэхээр илүү одоо ямар нэгэн одоо нөхцөл байдал өөрөө өөрийгөө зохицоод тий энийг давж гарах чадвартай байсаа гэж хүсэж байна. Ямар нэгэн зүйл юм швэ тий өөрийнхөө зорилготой нийцүүлээ хэцүү зүйл тохиолдоно болохгүй зүйл тохиолдоно гэвч энийг давж гарах чадвартай сэтгэлийн тэлхэтэй гэдэг юм уу те одоо ямар энэ бол нөгөө нэг софт чадварууд байгаа байхгүй юу эхлээ одоо нөгөө нэг хард чадвар гэдэг шиг те ийм нөгөө скилүүдээс илүүгээр те одоо юмыг давж гарах чадвар гэдэг бол ихэд сэтгэл зүйнс хамаатай байдаг. За тийм ч учраас одоо
манай сото хөтөлбөр маань илүү хувь хүн таллуу. Тэгээ илүү одоо энэ хүүхдийг зам чанар таллуу илүү одоо сурахыг хөгжүүлэх хичээдэг ийм сургалтай байгаа тийм. За түүгээрээ дамжуулаа сото хөтөлбөр маш олон сургуулийг бас одоо сургуулийн хөтөлбөрч шингэсэн байгаа гэж бас ч үзэж байна. Манай нэг ээж тийм. Айгүй олон сургууль магадгүй зөвөр өнгөж байх юм уу тийм. Энэ айгүй үнцэнтэй ийм хөтөлбөрүүдийг маш олон сургууль одоо хамрагдах боломжтой байгаасай гэж хүсэж байна гэж. За тэгээд нэг хамсалтай нэг зүйл нь болохоор Монгол улсын хувьд 44 биеийн нэг 5 цагт охин авах гад ажилласаа гарч байгаа байхгүй манай ажил бол ерөөсөө талбан цаахантай. Гэхдээ би өнөөдөр ингэж ирэх гэж баг 6 хагас болгосон байхгүй юу. Тэгээд надад үнхээр хамсалтай байсан. Цаг 30 минутын туршид тий одоо яг хийж бүтээх цагаар цаг 30 минутын туршид зам дээр үлдээсэн шүү дээ. Энэ бол надад үнхээр яг тэр үндэжсэн мэдрэмж маш муухай байсан. Яг ингээд юм хийдэг цагаар. За 8 жилийн дараа миний өр хөхөд яг хийж бүтээх цагаан дээр өнгөрл энэ сайхан цаг хардаг зам дээр хайдаг те ийм муухай те зүйл миний хүүхдүүдэд миний хүүхдүүдэд байхгүй байгаасаа гэж хэлсэн. Чээс хэлээс үсэж юм те. За маш их дэн хүчтэй мал хөгцсөн те. За оюун ухааны хувьд ч гэсэн за тэгээд бас эмгэнц бүтцийн хувьд ч гэсэн ийм төвчрөлгүй болсон байгаасаа гэж үсэж юм. За тэгээд боловсролын систем нь илүү чанарсан байгаасаа. За ер нь бол систем болов нэлээд чанарцаг шинжтэй ер нь бол нэлээд ийм хөгжүүлсэн тий багш нар ч гэсэн манай боловсын салбар ч гэсэн нэлээд санаа тавьж байгаа учраас 8 жилийн дараа бол нэлээд сайн хөгжсөн байх болов энэ нь зөвхөн Монголд гэхээсээ илүүгээр бүхэлдээ стандартын хэмжээнд нэлээд сайжирсан байх болов гэж бол харж байна. За ямар ч байсан бид нар үр хөгжөлд маань өөрийгөө ойлгодог зорилгоо маш сайн тодорхойлдог тэр зорилготой өөрийгөө чиглүүлж чаддаг. За ийм хүүхэд байгаасаа гэж одоо гэр бүлийн хувьд ч гэсэн тийм. За гэр бүлийн хувьд бол илүү цаг зав гэр бүлтэй зарцуулах боломжтой. Гэр бүлээрээ одоо цагийг зөв өнгөрөх боломжтой ийм газрууд бас их байгаас гэж үзэж байна тийм. Аа Монгол бас нийгэм хаан хамаагүй одоо очихоор бас нэг ингэ гоё дурсамж бүтээх нэг ийм орчин айгу баг юмсыг санагддаг. Тэгэхээр ийм орчин бас 8 жилийн дараа гэхэд бас нэлээд их болсон байх болов уу гэсэн ийм төсөөлөл бас байна. За юу хийх нэг юм гэхгүй санаа мэдэрлээ. Аа маш их баярлалаа. Маш гоё үнцэнтэй санаа мэдээг өгөөлцөлтэй тийм ээ. Үсэх юм байна. 9 жил бас амар шүтээ. За тэр үе танай гэр бүл Монгол улс дэлхийд ямар өрж чадахгүй. Манай ширээнийх нь нэлээд энэ асуулт өөрөө бас их цочир асуулт байлаа. Мэргэж юу гэгээ. Тэгээ болтон ахлагч нар нь одоо их сургууль орох юм бай, төгссөн бай юм бай шиг юм уу. Бас тэр ингээд бодлоо. За, бас нэгэн давтагдсан хариулт хэм бол юу гэсэн мэхээр ер нь одоо 3 дугаар анги сурж байгаа хүүхдүүдээ бид нэр 12 дугаар анги ахлах сургуулаа төгсөлтөө ер нь яг өөрийгөө л олчихоос юм. Өөрийнхөө давуу сул талыг нь мэдсэн тийм л болчиход бусдын дээр аягүй юм бэ гэсэн мэлхтэй хариулт давтагдсан. За, мэдээж энэ нийгэм одоо энэ мэдээллийн технологи гэдэг юм тэр зөв мэдээний хурцтай өгчгүй л бол одоо яаж үгүй хурдаар яаж төрөний бас нэг гарсан санаа бий гэдэг дэлхийн дахин сурах юм шиг байна те. Энэ үгүй санаа гэдэг. За тэгээд өөртөө ихтэй хүүхэд болоосай гэж бас манай ширээний эсрэгчүүд тэгж хэлжсэн. За хүүхэдтэй маш их тань мэдхийн ертөнцийг нээж өгөх хүүхэд өөрөө тэр дундаас өөрийнхөө явагцаа юу гэх олж чаднаа. За энэ үед одоо өнөө үед өсөж буй хүүхдүүд бүрийн хөгжлийн дээд түвшний иргэд болцсон байна. За энэ их үзэл. Аа маш баярлалаа. Энэ өдрийн мэдээг өгөхөд тэгээд нэлээд төвлөрсөн шүү дээ. Манайх 8-ын хаг төлөвлөлөд би гарч ирлээ. Тэгээд хамгийн сүүлд гарчсан нь бас учиртай. Яг тэгвэл энэ суусны хэцэгчүүдийн санааг манай сонсох чадвартай багийнхан сонслоо. Тэгээд бас юу нэг санаа бол бүгд татгдсан. Тийм учраас нэг олон юм ярьж шаардлагагүй зөвхөн өөртөөхөө юу ч хэлэх юм бол хэлчихээ. Яг тэгвэл 3 минут гэдэг зүйлээ бас яг таг барин шийдлээ. Энэ дээр ер нь хүүхдүүд дээр бид ямар өөрчлөлт байх вэ? Гэр бүл мэн өөрсдөө ямар өөрчлөлт байхыг хүсэж байгаа тал дээр би яг өөрийнхөө зүгээс яг их мэдлээ ашиглаад одоо энэ өөрийнхөө талаар хэлчихээн гэдэг. Миний хувьд бол яг гэр бүл дээр бол ялангуяа хүүхдүүд мэн эцэгчүүдтэй маш их сайн ойлголцдог. Тэгээд ирэг сайн харилцаатай. Тэгээд хүүхдүүдтэй ярилцж чаддаг. Хүүхдүүдээ сонсч чаддаг. Тэгээд бас хүүхдүүдийнхээ
зам төлөвшөлт өөрчлөлт орж байгаа тэр өөрчлөлтүүдийг хүлээж аваад бас өөрсдөө хүмүүстээ таад өөрчлөлтүүд багсаж хэрэгжиж байна. Яг бол би оюуны төсөл уул дээр яг зам шинжилгээ хөтөлбөр дээр яг ямар хөтөлбөр явагдаад байгааг маш сайн мэддэг хүн. Тийм учраас яг тэр хөтөлбөр дээр авч байгаа судалтан дээр авч байгаа зүйлийг гэртээ ирээд эцэгчүүд нь бас адилхан хүмүүстээ цаагаад давхар багш нартай сургуулийн удирдлагатай дэм болоод болно яваа. Энэ маань одоо бидний яг одоо хүсэж байгаа тийм хүмүүстээс хүсэж байгаа өөрийгөө таньж мэдэх өөрийгөө олох гэсэн тийм хүслийг тань биелүүлнэ гэдэг бас урамшуулж хэлмээр. Тийм учраас хүмүүстээ тавах юу сурч байгаа байнга одоо шалгаж бас тэр нь дэмжиж байгаа л гэж хэлсэн. Ялангуяа тэр зан чанарын хөтөлбөр, соод хөтөлбөр дээр нөлөөх дэмжиж байгаа л гэж хэлсэн. Баярлалаа. Өндөр минь. За манай хүмүүс болохоор 7-р амжилт 2020 он төгсөн. Тэгээд 6-р амжилт 2030 он төгснөө. Тэгээд тэр их ямар байх вэ гэдэг нэг зүйл болохоор одоо нөгөө дэлхийн цаг аварын өөрчлөлт байх учраас илүү нөгөө эко технологи илүү ашигласан байх боломж гарч байгаа. За тэгээд түрүү бас юм л оюуны амьдрал ярьжсэн. Тэгээд юм л оюуны илүү гацсан. Тэгээд илүү одоо хүний нөгөө механик ажил илүү хөнгөвчлсэн байх болдуудын виртуал орчмоос илүү гарсан байх болов уу гэж харж байгаа. Одоо Монгол улсад маань ямар өөрчлөлт байх вэ гэхээр одоо бидний сошиал үе гарч ирнэ. Тэгээд бидний одоо 70-80 оны хөдөлгөөр ихний ер нь амьд үлдэхэл юм тийм үе бол гарсан юм байна шүү дээ. Тэр одоо болохоор яг тэр одоо шинэ үеийн хүмүүс болохоор ихэнх одоо сэтгэлгээний тэр зүйл дараагийн шатны одоо харилцаан дээр илүү хүмүүс маань илүү хөгжсөн байх болов уу гэж бодож байгаа. Тэгээд хэцүүтэй тэгээд хөгжингүүд ирэх үеийг бол бий бол хэлдэг зөрөх болов уу гэж бодож байна. Тэгээд илүү бас цагтай би интернет хайцдаг тийм орноос хайрладаг тийм хүмүүс гарч ирэх болов уу гэж бодож байгаа. Тэгээд гэр бүлийн хүмүүсээр бас бивэн илүү эрэг хандлагатай байх болов уу гэж бодож байгаа. Тэгвэл бидний нөгөө тийм амьд үлдэх үеийг бол хүмүүс даваад бид нар даваад гарцсан. Одоо бид бүгдээ хүмүүстээ сайн сайхан хөгжиж байгаа учраас нэг оюун төсөл бол ингэ явуулж байгаа. Тэгээд бүгдээ ч гэсэн өөрөө хүмүүсийн байр суурьтай бас болцсон байх болов уу гэж бодож байгаа. Одоо сэтгэлгээний бас өндөр түвшин хүмүүс маань хүрсэн байх болов уу гэж харж байгаа. За тэгээд хоёрдугаар асуулт нь болохоор хүүхдтэй юу хүсэж байгаа гэхээр хүүхд нь илүү хариуцлагатай, нийгмийн дэс илүү хариуцлагатай, өөрөөр хариуцлагатай, нийгэмд хариуцлагатай, тэг бас бие даалдсан чадвартай байх болов уу гэж бодож байгаа. Тэг өөрөө зорьсон зүйлд илүү үнэн шударга хамтдаг байх, тэг тууштай байх болов уу гэж бодож байгаа. Тэг бүсдэг бас үнэлдэг, дээд чирэг бийтэй хүн болж төлөвлөсөн болов уу гэж харж байна. За, баярлалаа. За.